Яг үндсэн дүрсийг хугалчих юм бол зүгээр л болдог штэ. Хийж шүдний зайсан шиг л харагдчих. What's up, guys? Тэгээд өнөөдрийн бичлэгээрээ би бол Dalgona гэж чихэр хийнэ. Яг үүндээ бол ажиглахаар бол аймар их сахартай юм шиг байгаа юм. Шүдний дайсан байгаа даа байхгүй юу? Тэгээд та нар яг үүндээ бол ар араас бүр аймар бичээд аймар их хүсэлт ирэхээр юм би хийгээ шийдсэн. Тэр нь бол одоо Dalgona гэж чихэр би бидний дунд бол ойр тренд болоод байгаа учраас би туршдаг юм гэж бодож байгаа. Ер нь туршилт гэсэн чинь гоё. Тэгэхээр та нар бүгд наастаа туршилт туршицгаа ёо яа За за Dalgona гэж чихрийг намайг туршихад та нар хамт байгаарай. За, одоо бүгдээрээ эхэлцгээе. Dalgona чихэр хийхэд бол бид нарт цагаан сахар хэрэгтэй. Цагаан сахар хайлуулаар бүр болчихно гэж байхгүй. Дээрээс нь бас бага зэрэг сода нэмэх юм шиг байгаа юм заяа. За, тэгээд одоо бүгд эхэлцгээе. За, энэ дээр байгаа тий. За, 1.5 дээр тавьчих. За за. Энэ тавина. Тэр цөмгөндөө салхи оруулснаа. Одоо тэгээд өнөөдөр чи хагас тэгэхээр бүтэн сайн нэгтгэх гээд хичээл орлоо. Тэгээд энэ би одоо маргааш нь цүнхээ бэлдээ, хичээлээ хуваарилаад бэлдээд усанд ороод тэгээд их унтаад маргааш нь хичээл эхэлнэ. Тийм дээ, та нар тэгээд бас цүнх мүнхээ бэлдээд хичээлээ хуваарилаад аль үшийн бэлдсэн хүн байна уу? Эсвэл яг маргааш яг бэлдэх гээд яаж байгаа хүн байна уу? Коммент хэсэгт бичээрэй. Бол нэг санаж л байна. За, тэгээд та нар миний Instagram хаягаар гоё гоё асуултууд бичээд байгаад байгаарай. Би одоо тэгээд их болоод ирэнгүүт нь гоё answer and question гэдэг бичлэг хурдан хийхээ бодно. Та нар хурдан коммент асуултуудаа гоё улам их явуулаад юм бол би хурдан бичлэгээ хийнэ. Энэ ер нь хайлж гин үү эсвэл зураг зураад гин үү? Энэ нэг цасан дээр зураг зурдаг шиг яаж юм бэ? Тэг ер нь өглөө цас ороод яг хичээл гарах болонгуут цас ороод. Би ингээ бүр халууцгаараа чацар улайдаг, дарахаараа чацар улайдаг. Тэгэхэд энгийн байх үедээ л хацар улаадаггүй. Сонин байгаас тээ. 2000 years later. Түгжнээ одоо яаж хайлж эхэлж шүү. Энийгээ больё. Энэ тэр хайлж байгаас одоо энийгээ больё. Одоо сав минь хүрээд ир. Одоо жинхэнэ байхгүй юу? Тэгээ чи энийг талтаа яахгүй бол энэ ч одоо шүдний зайсан шиг л харагдчих. Та нарт ер нь тэгж харагдаж гэнэ үү? Тэгээ одоо арай шүдээ өгөх байхгүй бол шүд хорхойдоно доо. Яг одоо яг гоё хайлж эхэлж байна. Зөгийн бал шиг. Тий. Та нар нь өглөө зөгийн бал дуусаад уу? Арай болоогүй байхад нь бөөгнөрүүлээдсэн юм. Одоо яг гоё. Энэ арай хатуу юу? Одоо яг гоё хайлж байна. За, одоо бейкинг сода хий. Жоохон ингэж. Одоо яг гоё өнгөтэй болж эхэлж байгаа юм шүү. Тийм биш, бүр яг адилхан өнгөтэй болж шин. Одоо бүр яг болж байгаа юм шүү. Манайхаан guys. Тийм биш, одоо хурдан түлэгдчихэж магадгүй хөөе. Одоо яа илүү яа. Оо, яг гэж хурдан. Яг бүр яах хэвтэй. Оо. Яг байгаа шүү. Энийг гоё зурж. Болчихсон. Вау, ундар. Яг болоод байгаа юм шүү. Вау. Yes. Ер нь хурдан хурдан хийгээд явах бол айгүй хурдан хатшдаг юм байна. Ер нь хурдан саах юм бүр аймар хурдан хатшдаг юм байна. Тэгээ хийж чадсан. Энэ дэжиг болсон хоёр нь энэ л байна. Таалагдаад байгаа мөртлөө амт нь бол миний биш юм шиг. Тийш юм шиг байна. Яг нөгөө кинон дээр ингээд яг гол дүр нь долоолог болгоод байдаг тий. Усаар зүр юм бол. Арай л жоохон дарсан болов уу? Одоо кинон дээр шиг зүйл. Гоё гоё харагдчихсан. Хоёр талыг ярьж. Оо. Оо. Яг үндсэн дүрс байгаа шүү дээ. Тэрнийхээ ингээд энэ юу одоо яг үндсэн дүрсийг хугалчих юм бол зүгээр л болдог шүү дээ кинон дээрээ. Энэ арай Гэхдээ энэ надад илүү гоё болсон. Энэ дундаас бол нөгөө гоё болсон нь юм да. Одоо жоохон зүгээрээ түн та дараа нь хугалвал хамаагүй. Хүмүүс кинон дээр бүр төс мөсөн гарцаа. Яг гол дүр дээр ингээд umbrella таарчдаг да, umbrella. Тэнгүүтээ долоож момоо. Яа, яг өөр хийсэн яагаад юм. За. Аа. Энэ өөр хугалчлаа сая. Энэ та нар cookie гэдээ андуурваа. Нэлээд яг cookie шиг харагдаж байна. Сонсож байсан cookie шиг юм. Энэ бол нүр сахар. Нэ. Тэр яагаад гэх юм. Одоо нэг сонирхолтой санагдаж байна. Гэхдээ амт нь бол муухай. Энэ ялсан. Not. Oh, no! Би бодчихлаа. Ямар асуун мэдээж. Миний бичлэгийг үзсэн та нарт баярлалаа. Тэгээд та нар like, subscribe дарж намайг дэмжээрэй. Бас цонхоо дарахаа мартав. Баяртай.